Good morning. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Өчигдөр. Арай нөгөө пүүлийнхээ амын онгоолоход ус нь гойжулсан. Ихэнх ус нь гойччих. Одоо энэ үлдсэн усаа гойжуулаад бид гурав өнөөдөр пүүлээ цэвэрлэн дээ. Пүүлээ цэвэрлээд хураана. Наар бүр юм сэрүү орцсон байна шүү дээ. Наадми маргааш намар гэдэг чинь л юу ортоо шүү. Окей. Гай нээж их. О май гад, хүүхүү тусан штий. Хоёр даахгүй юу? Ха? Бүр хүүхүү тусан штий. Шүн бүр нилээ хүүтэн онж дээ. Тэж энэ хоёргүй хүүтэн биш үнгээд ороод ах юм. За за за, өөртөө мэдж байгаа байлгүй дээ. Хүүтэн байл угаасаа. Өөрсөндөө амар хүүтэн байл орч чадахгүй штий те. За мана. Алимнууд манд бүгдээрээ болцсон доош унаад одоо энэ дээр хитгээ үлдчих. Wait. Эч ойх бол гэрээ цэвэрлэн штэ. I want watch. За гэрээ цэвэрлэрэй эч ойх. Энэ манай хоёрын буулгасныг хараа. Тоглоомоо хураа эч ихөө. Энэ тоглоомоо хураагарай. Ийм их энэ тоглоомоо хараа. Хизээ нэг дор ийм их тоглоом. Ни хийх нь лего. За минь хөт тоглоом хураагаар ээж хөө. Лего. 206 тоглоом хураагаарай. Тоглоом хураахгүй бол айлын маамад өгш байдна. А? Айлын маамад өгөх юм уу? Аавээ. Яа. Цаа бами. Хин зэвэрлэх юм. Мами. Яагаад би гэж чи буулгаа үздээ? Би. Бэби хоёр буулгаа үздээ. Өөстө буулгачаад намайг зэвэрлэх гэдэг. Юуг нь ядардгийн чи юу? Хэд үсэрсэн ээд нь ядарчлаа гээ. Өнөөдрийн хоолд чикен шарах гэж байна. Юугаар амтлах вэ гэхээр майонез, сирача соус хоорд нь хойлоод ийм болгоно. Тэгэд энийг чикен дээрээ сайхан түрхээд дээр нь дав сайн цацаж өгөөд тэгээ шарах шүгэн шарандаа. За чикнээсээ хамтлчий. За бэлдсэн амтлагчаа чикен дээрээ хийгээд чикенгээ сайхан амтлчлаа. Амтлаад нэг 30 минут орчим байсан. За одоо шарах савандаа хийгээд хоёр талыг сайхан амтлсан. 425 дигри дээр шарах гэж байна. За чикнүүдээ би дээрээс нь коврлохгүй энэ чигээр нь ингээд шарах шүгэндээ хийгээд дээд нь гоё шарлуулаад гоё төлс хийгээд тэгээд дээрээс нь коврлчихно. 425 дигри дээр 30 минут шараа чикен маань юм гоё. Шаргал өнгөтэй болсон. За одоо энийг нөгөө тийш нь харуулад. Тэгээ нөгөө тийш нь харуулад би коврлчий. Тэгэд 30 минут болгоод шалгана. Бор гурвалжин бодаагаа агшаагаа. Сонгон, сормос, мог, кил, пеппер. Жохон. Кокнет ойл дохуураад. Тэгээ будаага дээрээс нь хийгээд чүт жоохон сой соус хийчлээ. Одоо чикенгээ хажууд нь тавиад өнөөдрийн хоол болоо. Өнөөдрийн хоол бэлэн боллоо. Чикен бор будаа ногоотой. Эрүүл амттай. Бид дөрөв пүүлээ ивэх гэж чинь дотор талын сайхан угаагаад хатаацсан.
Манай кичний food disposal эвдэрсэн. Бид онлайнаар арай хямдхны цахаас ч болдгүй. Ширээ сая Home Depot яваад яг нөхөч байсан брендийг авчлаа. Одоо минийс хийч. Яг манай хуучин байсан мэн тий. Аа гэтээ улаан өрөнгөтэй биш. Оо ээж их юм уу? Ээж их үү аавда тусалж байгаа. Аава хийгээ дуусчлаа. Оо энд нэг юм жижигхэн канап байгаа чинь хаалта. Энэ нөгөө хий оруулах юм заримдаа. Нөгөө явахгүй бол тий. Окей хааны. Энд тэ энэ түлхүүрийн доор нөгөө тэрүүгээр эргүүлээд нөгөө заримдаа нэг гацснаас тэлж явах юм. За, Эвен. Аава энэ юм ийж яагаад Оо, ээж энд юу бослож байгаа лээ? Ээж энд гоогоо юм бослож байна аа. Энийг хараа. Цэрин, цэн цэн. Та нарт юу вэ гэдгийг харуулах уу? За, одоо хайцг нь аваад ирье. За, ийм юм байна. Хүнчир сарслаг. За, юу юун сайн бай гэхээр Монголоос ирсэн туяа ихч маань өгсөн. Хараа. Холестерол бууруулна, дархлаа сэргээн, чихрийн шижин илаашруулна, цусны даралтыг тогтворжуулна, хавдрын өсөлтийг саатуулна, харшлыг намжаана, дархлаа түргэн нэгэн, хоол боловсролыг сайжруулна, цус шингэл нь биеэс хоргадагчлуулна. Их олон төрлийн үйлчилгээтэй байна. Дүрсгүй хог. Бит хоёр болохоор гол нь цус шингэл нь биеэс хоргадагчлуулахыг бас хоол боловсролыг сайжруулах талаас нь хэрэглэе гэж одоо буцлагч ин анх удаа ууж үзэх гэж чинь ийм гоё бэлэг өгсөн туяа ихчтэй маш их баярлаа. Ууж үзэж байгаа та нарт хэлнэ. За, үр дүн юу нэлхэр байна гэдгийг. Бэби Майя зүгийг унаа зүгээр тэрхлийн өрөөнөөс явсаар агаад энэ төрөд ирсэн ш. Ой ой хийсөх чинь ээж иг. Аа, тэндээс агаан ирж байна. Эдн нь Эвен хоёрын өтгөн жоохон хатаад байгаа. Би тэгээд энэ prune juice аягныхан талаар хийгээд дээрэс нь ус хийгээд шингэлчлээ. Өдөрт нэг 2 эсвэл 3 аяг өгөхөд ер нь өтгөн сайн гарна. Өнөөдрийн танин мэдхүйн цагаараа та бүхэнтэйгээ нэгэн чухал зүйлийн талаар хуваалцъя гэж бодлоо. Бид нэр өөрсдөө за ямар нэгэн байдлаар ийм уух ч юм уу хүүхдүүддээ ийм өгөхөд их хэрэгтэй зүйл. Одоо ингээ ууж байгаа юм дээрээ цаас наачдаг. Тэгээд хэд өдөр хідэн цагаас ууснаа ингээ тэмдэглэждэг юм. Ялангуяа хүүхдүүддээ за би сая хідэн цагт өглөө одоо дараа нь хідэн цагт өхөлье гэд мартахад бол ингээ сандрах зүйлгүй маш амархан байдаг. Дараа нь эмээ хэрглээ дуусчихаар ингээд цаасыг аваад дараа дахиад хэрглэхээр бол дахиад шин цаас наачна гэсэн үг. Зарим эмчүүд хэрэг болж магадгүй. Та нар манай зулааг ичнэ танин. Өнөөдөр найзын маань төрсөн өдөр. Найзынхаа баярыг хуваалцах гээд богино гэрээсээ гараа явж гин. Аа, ширээ ажилдаа авсан ирмүү хоёр дүгэ хараад үгүй та зулаа ихчтэй сайхан баярлаад ирээрээ гээд хоёр дүгэ хараад үлцэн ээж их баярлаа минь юу. Бид ихний газраасаа гараад Пари дараагийн газар руугаа явж гин. Богийн гертэ харихаа явж гин. А найзууд маань Парига үргэлжлүүлээд караоке орохоор явлаа. Харин би гэрийн зүг явъя да. Манайх нилээн зайтай болохоор өнөөдөр бичлэг хийх боломж олцсонгүй уучлаарай. Найздаа хайртай шүү. Чамда хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж өрөө. Бүгдээрээ сайхан амраарай. Баяртай.